сайн байцгаан өрхөн үзэгчтэй малчин телевизийн амрыг айлтгая зурвал нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлэгт Хинтэй аймгийн Өмнө Дэлгэр сумын харьяат өндөр настан Ламжуугийн Баатар сумыг уржилж байгаа. За бидний урилгыг хүлээж авч манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн явдалд үзэгчдийнхээ өмнөөс талархал дэвшүүлье. Баярлалаа. Манай нэвтрүүлгийн уламжил хийцэн ерөнхийдөө бол зочноо үзэгчдэд аль болохоор дэлгэрэнгүй танилцуулахыг хичээдэг юм. Би бол Хинтэй аймгийн Өмнө Дэлгэр сумын уул, Тэгэхээр Цэцэн хаангийн Мэргэн гүний хошуу. Мэргэн гүний хошуу юу? Мэргэн гүний хошуу. Нэг гаралтай. За ээж аав маань бол энэ нутгийн нутагт өсөлтөрсөн унгын нутгийн суудаа. За өөрөөр хэлбэл олон овгодмаар юм бол сайн одоо хэлж мэдэхгүй тэрийг бол ямар ч гэсэн манай аав ээжүүд дээш энэ өсөлтөрсөн хүүхдүүх маань бол яг одоо малчингийн гаралтай малчингийн хувьд яг өдөөгийн одоо Монголын бол ёстой дэвшлээ хүүхдээ яаж өсгөж хүмүүжүүлв тэрэл журмаар одоо чулуун тоглоомроо тоглолт малынхаа хотод тоглож өсөж өндийч ингээд сургууль соёлыг өсөж та. Бага сургууль Өмнө Дэлгэр сумын танаас одоо Өмнө Дэлгэр сум хурах дээр чинь хизээ салж хизээ нийлж байсан яг таавар нь аль гол их нь хүм бэ? Яг Өмнө Дэлгэрийнх нь. Өмнө Дэлгэр чинь одоо 3 баян гэж сум байсан. Дундбаян сум байсан. За. Дундбаян сум чинь одоо 55 6-ны үед татан буугаад Өмнө Дэлгэр сумтай нийлгэлт. Аа. Сүүлд нь Хинтэй сум гэж байсан. За. Тэрийг бас 77 он татан болоод Өмнө Дэлгэр сумтай нийлүүлсэн. Ингээд одоо нийлээд том суурь бол Дундбаян Хинтэй Өмнө Дэлгэр сум ийм байна. Аа, Өмнө Дэлгэр нэр бол угаасаа Өмнө Дэлгэр сум гэж байж юм байна. Аа. За, тэрэнд нь нийлүүлээд томсгоод юг Дундбаян өмнөлгөрт нийлүүлээд хинтиг нийлүүлээд Өмнө Дэлгэр гэсэн үүх түүх нь сонилдоо. Төвчийн жанрын хошуу гэж байх үед одоо нохын засагийн хөрөнгөний нэгжийг өөрчлөлөөд одоо дээр үе хаад ноёдын нэрээр нийлхийг боловлж нутаг бас 23 онд тэгээд одоо нутгийн сумдыг өөрийнхөө орон нутгийн одоо тахлахтай тийм уул хаангаар нийлхийг ингээд нэрлэж юм. За тэгэхээр нэрлэж ирсэн Өмнө Дэлгэр сумыг Дэлгэр хаан гэж бол урддах нь байдгийг. За Дэлгэр хаан сум гэдэг нэрлэж. За тэгсэн Хинтэй сум жаргалтай голын хойдод бас Дэлгэр хаан гэдэг бас зүйл. За тийм уул байдаг. Тэрийг Дэлгэр хаан гэдэг нэрлэж. За ингээд Хинтэй аймаг хоёр Дэлгэр хаан сумтай болоод ирсэн. Тэгсэн ямар ажил ургасан гэхэлээр Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумд гэж бичиг ирдлэг. Хан Хинтэй уул аймаг гэж байна. Хан Хинтэй уул аймаг тийм үү? Тэгэхээр одоо Дэлгэр хаан гэсэн нэг бичиг захидлын аль мэдэх дарамт төөрөө тэр нөгөө ижил нэртэй Дэлгэр хаан уу зүрхтэй Дэлгэр хаан уу тэгээд одоо ялхтын тулд байр нут газар нутгийн байр урд нь байрж байгаа нь Өмнө Дэлгэрийн Өмнө Дэлгэр хаан хойдхи Дэлгэр хаан Дэлгэр хаан гэсэн баг шиг ийм төвхтэй Өмнө Дэлгэрийн нэг үгүй зөвхөн үснө тийм байлээ зөв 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 энийг бол би хэнээс мэдсэнээр Вирийн алдарч бичээч мэдээчийн данд сурхан гэж Хөвчийн жанрын хошууны хад их бичиг их суудаг үгэн байсан. За 90 хэдэн настай байхдаа сайхан сахалтай одоо төрөл манай хөдөөгийн хэрлэх болох загварыг нэг сайхан одоо тэр өвгнийг өнцөрөн байхад нь уулзаад одоо хөвчүүхийн тэр Хөвчийн жанрын хошууны тухай ярь суулж асуу тэмдэглэж авч байхад энэ нэрийн утга учирыг ингэж хэлж гисэн. Ингэж өмнө ингэж үүссэн шүү. Тэр үтгэл Хөвчийн жанрын хошууд нэг алдартай юм бол одоо дээр үеийн угийн бичиг үү төлөв данс. Энэ Хөвчийн жанрын хошууд төлөв данс гэдэг жижиг дөрвөн хамтаа гэрийн дээвэр цагийн хэмжээнд маажин даавн дээр бичсэн ийм юм одоо угийн бичиг байсан юм шүү. Энийг сүйд нь одоо улсын төлөвөд одоо өгсөн энэ байдаг байх та хүмүүс. Би бол тэрийг одоо таа нарт ярихаас өөрөө үзэж чараагүй.
тийм одоо хатгалт уугийн бичиг байсан юм уу тийм үү төвлөр дансгад нэгдэв гэсэн юм. За. Тэгээ жижиг дөрвөн хамтаг ирийн дээвэр завгч гэж байна. Майжин цан даавн дээр хуучин монгол гэж хэлсэн. Ийм төвлөр дансгад шинэ баян юм байсан юм да. Тэгээ тэр өтанд сонгоноо тоочилж ирсэн. Тэгээ тэр нэрийг надад мэдээлж ирсэн. Тэгээ манайхны нэг гол бахарх бол Бурхан Халдан уул маань юм шүү. Бурхан Халдан уулын уулыг эзэн бол Чингис хэмээс идэв хөртлөө тахиж үдэж ирсэн тахилт уулаа. Энийг хайрлаж үдэж явах хэрэгтэй. Би энийг одоо 90 хэдэн нас хүртлээр би Бурхан Халдан ууландаа очиж өгөл үзээгүй. Дэлхийн ихтэй би бол одоо байгаа гадраасаа дээдээ шүтэж үргэлж одоо мөргө дээдээ шүтэж явсан гоо. Заавал одоо одоогийнх шиг ууландаа хажиж улны гэж улны мөрг дээрээ чухал ярисан уул утлах улны мөрө харахад тэнд очиж үтэх хэрэг байхгүй яг гэж яднаад хэлээд би хамгийн чухал юм бол энэ бол тий би 90 хэдэн насныхтаа энэ хүчин нөмгийн уршуунд байхдаа би Бурхан Халдуунд очиогүй очиогүй би амжаагүй чадаагүй дээш хайрлаж хөндлөсөн уулд улны мөрө харахгүй юм шиг хайрхан да хилний хөдөлгөөн улны мөрө тэг хийж ирсэн. Одоо яг чүн тэр эрдэнэ тгээ тэрийн бичлэг хийж яваад санаж авмаар юм шиг байна. Яг тий. Тэгээд би 60 хэдэн оноос саваагүй ингээд сэтгүүл юм бичээд би мэрэгдэн сэтгүүл биш. Гэхдээ одоо яг бас нилийн одоо юм ярил сурал ялангуяа ярил сурал юм бичсэн. Тэгээд орон нутгаас нь биерийн амтар бичиж мэдээчийн дандас гэж том нийтлэл бичиж бас олон хүртээ Баг сургууль өмнө дэлгэртэй төгсөв. Төгсөөд. За цаашаа. Өмнө дэлгэртэй 4-р төгсөөд тэгэл сургууль дараа нь өндөр хааны 17-р 1-р амтлын сургууль 10 жилийнхээ сургуулийг төгсөөд 17-р сургууль төгсөхийн дараагаар ар хоста одоо сургууль хамнаад тракторыг үүсгэв. Тэр бол бас тийм сайн юм. Тэмс. Тэмс одоо гээд тэмс. Тэр үчнээ одоош баг байгаад нэг юу болохоор 2.10 жилийн хүүхдүүдийг сургуулгаж ягсаад нэг болгож ягсаагаад. За. Улаан шугам татаад. За тий. Дээд сургуулийн одоо шаардлага. Босго оноо гэж яриад болсон одоо яриад. Улаан шугам татаад ингээд. Улаан шугамнаас дээш гарсан хүн нь дээд сургуульд ордог. Тий, конкурсанд юм аа. Одоо баталгаатай тэр сургуулийн гол юм дартаг. Улаан шугамны доотход нь тэгээд улс орны салбарт явдаг. Техникон тэнс. Тэгэхээр би яасан гэхэлээ улаан шугамны яг доо. Яа. 23 хүн. Ямар туран тас тоо. 23 хүн авахд би 24. За ингээд улаан шугамнаас андаа. За тэгээд тэр үед чинь нэг төрөцгөөс хэрэгжүүлсэн чухал юм бол атрын юм аа. Атрын гэдэг нь би энэ тэр үед Монгол залуучуудын эвлэлийн илгээлт гэдэг нэр хүн тий. Тэр илгээлтийг мэдэн гардууллаа. За илгээлт хийчихсэн. Илгээлт хийсэн боллоо. Монгол Тэгээд одоо 10-ын зургийн компьютер тарайтын жолоочийн курс нэг жил шүү дээ. Одоо бодход инээд өгөр. Одоо энэ тарайтын жолоочийн курс нэг жил. Атын жолоочийн курс бүтэн жил. Хүнд бас юм өгч. Тэгээд тарайтын жолооч болоод өмнөдөр сумдаа тарайтсан боллоо. Тэр бол залуу насны бас сүүлд би хажиг бодоход улаан жоогны дор орсноор би ерөөс алдаа. Сайн амтрал л дараагүй. Амтрал ерөөсөө тэр алдаа. Тэрнд хамт олон би айлын ганц хүүхэд өрөвөл. Тэгээд тэр хамт олон олны дунд одоо хамт олонны ажил хөдөлмөрийн хамт хамт олонны тэр хүмүүжил. Энэ хүмүүжлэгөө хүмж байгаагүй. Гэхдээ хамт олонны хөдөлмөрийн хүмүүжил. Тэр их тарайны хамт олон тарайчлын дундас олд авсан. Тэр бүр одоо их багш юм. Энэ улаас өмнө дараа орлоо гэж Тохоо үедээ бол өөрийнхөө хандлагыг зүгээр ээжгээ дурсаар ээж мэд хийж байсан гэж өмд. Би одоо 10 жил одоо энэний сургуульд явуулаад одоо зөвдөн тракторын жолооч болох гэж аа гэсэн ингээд өөрийнхөө дотны хүнд яриад нотус харж байсан. Тэгэхээр тэр бидний дээр яг нь сургууль явуулчихсан. Тэгээд дээд сургууль явуулсан. Тэр үчи тийм л байсан шүү дээ. Үтгэж байх хөрхи. Эмч болох нь багш болох нь хоёр бүрэл чинь. Тэгээд би энэ хөрхи удаач хүмүүс дор орчод ээжгээ тэрийг авсан. Тэгээд тийм тэгээд тарагтын жолооч одоо сумын авар боллоо. Тэгээд дараа нь ангийн авар болсон. Аа зүт. Тэгээд 73-нд улсын хэмжээний өндөр улсын авар. Оо, зэрэг анаа. Тэгээд тэр үеийн нэг ах юм бол
Австралийн үйлдвэр байгаа. Мал ажиллуу газар зэрэг одоо хаан гэсэн юм. Үр бүтээлтэй ажиллах гэсэн хүүхдэл залуучуудыг сургууль явуулдаг. Аа. Тэгээд бид өдөө зөвхөн дэс. Өдөө зөвхөн дэс. Яг зөвхөн дэс сургуулийн трактор гадуур инженер юм гээд өдөө зөвхөн дэс сургуульд оролцоод өдөө зөвхөн инженер болох гэсэн. Тэгээд би энийг эргээд бодоход тэгээд сургуульд ороод хийчих үзэж байхад заалгаж байгаа юм хийх дадлага юм чинь нөгөө трактор чинь юм чинь маш хэрэг болж байна. Тэгэлгүй. Эрэг болдог мэдчихсэн чинь энэ бол намрын дадлагаар бий бол одоо оюутны ядгаар хулих шаг гэж шиг нэг ч намр шууд очиж томс үрээгүй. Намр болгон сангийн ажхуй нөгөө нэгдэлтэй очиж компани өрөө тань. Намр чинь тарих хад явчих тийм. Тэгээд намр ажхуйроос очиход нэг хулих ажхуй дээр очих. За трактор компани өрөөтэй оюутнууд байна уу? Оо зүгээр юм сүүлээ өгч чинь шүү дээ. Тэгээд компани өрөө л хийж идэх юм биш үү? Тэр чинь шинжин. Явалт компани сайхан хиймрээ сэргийгэл. Ястай бай. Ингээл ирнэ. Тэгээ сургуулаад өгсөн. Сургуулаас өгсөн Скватер аймгийн төв зүгтээ сангаа ичхүүд ерөнхий инженерээр. Тэр үед манай улсаар орон хөдөө ичхүүд салбар бас нэг их том дэвшилт бол зөвлөлт холбоот улсын хүчээр тусламж жаа. Хатрын ихтэй ажиллав. Тэгсэн. Олон сургууль, олон эмнэлэг одоо тэрийг бол бид эргэн дурсгаас ястай юм. Их үтэн байгуулалтаа ондыг би ярих. Үнэн. Тийм үү. Тэгээд Скватерийн төмсгөөс ингэж хөө Оросын хөрөнгөөр тавчуд тоо шинж ингэж хөө газар зарайлан болох юм. Махны сэнгэлийн улаан үйлдвэрийн бол хамжилт. Газар зарайл ийм атлаа шинж ингэж хөө инженерээр очлоо. 4 жил ажилласан. Тэгээд энэ нэг давуш авч төв инженер болсон байна. Өөрө тракторч юм байсан болохоор тракторчдын амьдралыг маш сайн мэддэг. За тэгж буяах гэж ёстой нэг. Одоо эдгээр юу хийх вэ? Хэдийл өлсдөг. Хэдийд нэг хоол аваач гэж өгч байгаа. Үнхээр амьдралыг мэдж байгаа юм чинь. Хэдийд одоо эдгээр нэг амар хагад нэг оо тоглоом болоо тоглоулаад сэтгэлийн сэрэг хийчих. Өөрөө биеэр үсэх болохоор одоо тэгэл нэг ороо анги компани явж байгаа яг ятар хэрэгтэн та чи амар. Инженери компани шүү дээ. Би компаниар шөнжи яваад нөгөө жолооч амраа. Өглөө бидэнд яваа гүйцэтгэл гай ямар хэрэгтэй. Нөгөө жолооч дээр шөнжи явсан 10 хэдэн 20 30 центнэр ажлын үндэ бичүүлчихэл. Ингээд тэднийсээ гадлаар тэгээ тракторчтой тракторчтой ЭСТ инженер гэдэг хэлжтэй. Тэгээд уусууд маш их хүрээд. Тэгэлгүй яах вэ? Тийм байх чинь. Ойр татна гэхэл хүн ер нь ерөөс хэв хүн хэдий ч энэ ойр авчихсан хэдий ч яг л хайрддаг юм. Яах ингээд шамцгнаад яахан даргахаад тэгээд зайгаа барьж чи зай барьулд хүн тэр бодол сэтгэлээ илчлээ яад яргалж болох нөгөө энийг нөгөө ярьчих. Тэгээд тэрэнд бас надны тусласан тэр үеийн бас нэг аварч нэг юм байна тийм ээ. Хөдөлмөрийн баатрууд одоо алтар гавьятнууд багшгийн харилцаа тогтоод. За тий, тий. Тэг одоо бүр одоо уужуулаад ирд багш нэр заагаад, цавин дотоорчлогын суудлаад, заглаар харилцаад, тэгэл одоо зэрчлээд хүний нэр, багшийн нэр, цавин нэр хэвэл хараад байгаа суудлчлал. Энэ бол одоо бас л тэр ихтэй багтаан жил үү. Ер нь маш уурсах тайчхын бүх салбарт тэр багшгийн харилцааг байсан гэсэн шүү дээ. Та эн айкийн салбарт амгалан баатар гүнжин самгаад замаас очихын салбарт цогтбаатар цогтгэр очир баатар гэхэд төмөр замд хөтл мандах гэдэг их хөдөлгөөнийг бүх салбарт энэ бол одоо тохой үеийн маш чухал хуулийн ашигламаар юм байна одоо бол одоо хэрэгцээ л байгаа хөөе маш хэрэгтэй Тэгээд мэдэх ч юм байхгүй мэдэхгүй ч юм байхгүй гэдэг нь болчихлоо шүү дээ. Тэгээд би Жаргалтын сангийн ажхуйн хөтөлбөрийн баатар Монголын одоо хөтөлбөрийн баатарын дугаарыг 5 дахь үнэлэхтэй. Хөдөө ажхуйн дэсэр боллын багш Цэрэг очир гэж. Гай. Жаргалтын намын мөрдөн баатарын одоо. Тэрэг тэр багш шин цаг боллоо. За. Тэр хүн яг намайг тарагдчихсан байхад хөдөө ажхуйн дэс сурч байсан. Тэгээд одоо манай өмнөдлөөр хөтэйч хүн дээр шип байсан. Бас эргэж ярих шип төвтэй сайхан байсан. Хорндоо шип. Шип бийн дээр тусгай.
Тэгэл том болохоор ингээд дадлын оюутнууд очиход байгаад төөл ялгаа хатлан тарай намрын тарай бүгдд нь оюутны хашаа шив сумдаа очиход 2-3 оюут тосолдог. Тэр бас их одоо ажил аа мунд хоёр биш юм аа. Тэгээд манайх ч одоо дунд хувийн сайхавагийн шив тэнцэн зохурдаг ус хашаа хороо цоор сав бүгдийн л ажиж хий. Тэгт би тэр хөдөлмөр одоо тэр ажил өгсөн шал болсон. Тэгээ багшнтайгаа загтлаар харилцан ирж одоо тусал нь очин үрчин сайн хүнтэй их сарны гэрлэж үнийхээ аргуу хосууд аргуусай. Игэл усууд дэнд үйл. Тэгээ тэр өгсөн над тэгт нэг би үргэл санаж яв. Тэгээ ажил хийгээд жаахан ингээд бас нэр төр ингээд ирэхлээ. Бас сайн мууи бас илэрдгийг шүү нөхө. Тэгээ атар хоцом тийм ээ. Тиймхүү зүйл одоо илэрнэ. Ямар нэгэн одоо хүн болон адилгүй хөлөг өрмж ороогүй. Тийм минийхөө илэрч байхгүй шүү. Тэгвэл өөртөө тийм хүнд муу юм санд явж болохгүй. Өөртөө муу байгаа хүнд өөрт нь харин сайн бай. Сайн болоод бай. Сайн болоод бай. Илүү туслаад бай. Яг өөртөд нэг хүн атарах юм ингээд би яг тийм гараад байгаа. Юу чи компаниуд явж бол хайтууд нөгөө хүний компанитай ухаад ноцолж ивэл чи компани унтраагаар очиж компани засч өгөөд өөрийг явуулаад ингэж хийчихвээ. Яг уу. Тийм бас тохиолж байна шүү. Тэгээ сумтай ирээд сумтай ирээд юу хийсэн? Инженер хийгээд. Тэгээд инженер хийж байгаа. Тэгээд сүүлд нь 84 оноос бишиг цаасны дээр ороод. За. Тэгээд намын орлогч. Аа. Тэгээд намын дараа. Аа. Тэгээд сүүлд сумын засаг дараа. За. Тэгээд томьёо төрөг нийгмийн ажил хэм хийж бод төлөвтэй байлаа. Аа. За. За. Яг дараагийн ажлыг хэдэн оноос эхэлсэн гээ? 84 оноос. 84 оноос. Тэрнээс хойш за ингээ бичиг цаасны ажилтай болохоо хайж байгаа бас онгон авиасараа сэтгүүл зүйл ороод явсан юм байна тийм ээ. Хэдэн оноос юм бичиж эхэлсэн бэ? 69 оноос одоо 40-50 жил. Төв мундаг. 69 онд анх нэг аврагсаа сонд нэг мэдээ бичи. За. Одоо тэр үед гэдэл их яриад байна. Тэгэхэд бас хөвлөд явах тавих нийтлэг юм чинь маш одоо шалгалтдаг гэж үү яах вэ? Шалгалтдаг. Ну цензуур гэдэг чинь тэмдүүртэй. Барагтай юм бол санд гардаг байл. Тэгэл нэг анхны завчгүй мэдээ бичсэн чинь хөвлөд бичсэн. Аа гарч ийе өгсөөр хинтэй болсон. Тэрнтэй их баяж урамсч байгаа. Тэгэл байх. Аа энэ ингээд бичээд болох юм байна ингээд болох. Тэгэд анхны мэдээ бичижсэн. Тэгээд тэрнээс хойш төрөл бүрийн мэдээ сав. Тэгэл би бас юур энэ эрин сурвалж нэрн тодрааг баатарлаг үйлсүүд эрин сурвалж 84 оноос 30 жилийн өмнөөс энэ рүү нилээн сурхаарсан. За за. Жишээлбэл одоо энэ 5-6 дивизийн дараа чимдийн шаарын уугийн тухай. Аа. Нөгөө алдарч шаарын болсон гэдэг тийм ээ. Тухай. Тэрийг одоо 1984 оны 5 сард дивизийн дараа чимдийн шаарын уугийн мэтгэл болсон. Ийгсээ баг хөвлөлт баг анхудаа гаргасан байх бодлоо. Аа. Халах гол ялтын 8145 жилийн хоороос 35 жил. Дараагаар энэ дурсах зургийн Монгол зэрэг гээд энэ соёод орж энэ хүний тухай 90 сурвалд 84 оноос нэгэн хүчтэй хийж маш их мэдрэлтэй болсон. Энийн өмнө хань оршуулгад хэлэхэд тэр соёод орж байгаа тухай 74 онд тааш одоо мэдхэхтэй хинтэй ингээ хийдэг юм. Зохиолт нийтлэгт буяагийн бүрэлдэхүүн дээр хийж. За тийм. Нийтлэлээр ялангуяа удаажхан ажилчдын алдрын судал нийтлэлээр гар тэр байхгүй буяагийн бүрэлдэхүүн гэдэг хүн анх 74 оны 9 сарын 15-нд энэ бүхэл 74 оны 9 сарын 15-нд залуучуудын үнэ сонинд нэгэн зургийн эднийг сургуулжсан мэнэ гэж энэ соёод орж байгаа тухай анх сонинд тавьсан хүн. Өнөөдөр энд тэгээд тэрнээсээс 10 жилийн дараа залгуулад энэ зургийн тухай сургуулж ном хавлахаа тийм хийсэн. Тэгэхээр тэгээд нэг газрын тухай тэгээд дараа нь эрэлхий хийчихсэн манай сүүний эрэлхий модны газрын гэж
бас тамсгийн одоо тамсгийн сүмбрийн 24 үеийн 7 одоо 27 дугаар отроод юм одоо дом болсон гаасрынгийн тухайн үеийн сургуулийн юмнууд хийсэн гэх тэг юмнууд би 45 оны шүлэг хутаанд оролцоод байлдааны гамь болохоо бодвол сонирхол хадгалтахтай мэдээгүй юм чи 40 жилийн дараа цэргийн амд нэг Лосынгийн гомб гэдгийг тэдний нэг ирээч гэдэг. Тэгээд сайхан хуудаа одоо 40 жилийн дараа шүү дээ. 80 гэдэг юм. Тэгээд заа хөө чиш одоо цэргээс сонд зарлаг гараад явчихсан. Байлдааны гомь нь болоо тэгээд сарндаа ч одоо авсан уу гэж юм. Юу чи шаг ил ахнаар огтуулаагүй. Их өөрөө гэж. Тим юм над тэр гомбоо ярихгүй такси ба гэж. Тэгэхээр минь нөгөө тийс өгчөөл хөөсөлдөө 2 жил хөөсөлдөө. За тэр архив энэ их хурлын нөгөө шагын дэвсэн эрпред мөрөд энэ үгээр яваад л гэсэн нэг эрпред хариуцсан хүн нэг лам зөө гэдэг жоохон өгөн байсан. Яг нэг бүртгийн наваад нөгөө хүмүүс адласаа халдчих байх гэж. Дахиад төлөлдгөө болохоо байл. Бихэн мэтлэн 2 жил гараа хөөсөлдөө өөр тэр өвгний байлдааны гай болоод байгаа нэг нэг гарцсан зайлгийн байх юм чинь юм ил хөөсөлд болоод өгсөн. Чи олоод өгсөн. Сум Давич сум хөдөлгөөн ингэсэн зүйл баярлууллаа. Ямар сайхан. Яг ингээд ямар сайхан том бүлэн бэ. Өвгөн ирж чадахгүй гэж байна. Эрбрэнд өвгөн ирж чадахгүй гэж тэгсэн. Наад засгийн газар ороод өглөө. Би баярлаа. Өөрөө авчих. Өөрөө авчих. Араа энэ ч яаж өгдөө бас энэ инчээ харвачаад үзээд байгаанаас. Тэгээ өөрөө сайн уучих яасан. Баярлалаа. Мөн том боёо хийжтэй. Тэгээ сумдаа очиад хорл сум хөдөлгөөн хорл хийгээд. Тэгээд одоо ингэсэн өвгнийхээ тухай мэрэгэн буурч гайхамшигтай байж ирсэн тийм үү? Цусгаа яг гэж. Тэгээд өвгнийг баярлууллаа. Яамаас. Олны өмнө одоо би нэг төрийн хүн шиг л одоо ингэ ачирчиж одоо яах тийм үү яах. Ингэж ингэж хэлээд ингэсэн гэсэн тоочоо. Тэгээд сонь орнохоос одонгой сая төвлөө гэсэн. Нийт нийтжээд олны өвтөр юм яах вэ? Тэдний өвгнийг баярлуулж яамаас. Төрөний ярьсан зургуу одоо нэг саяад авчин. Тэгээ энэ нөхөн талаар та яхан дэлгэрэнгүй мэдээлэл өгөх үү? Тэг. За энэ би түрүүд орсон тэр Боягийн бүрүүд орсон 74 онд энэ нэг анх энэ залуу түрүүн сайд бичээ тэгэл энэ нэг юм байдгийг юм гээл ингээл мэдээлэл өгсөн 74 он. Тэгээд 84 оноос хойш энэ уг шугийн нэрээс одоо ямар зурагч авсан хаан авсан яасы өөртөө яриллагаа болоо гэж сонь бичээл ингээл бичээл нийтлэл одоо ном болох гэдэг нь бас. Тэгэхээр энэ бол 39 он хамгийн анх гарсан нь 39 оны 8 сарын 29 энэ дээр Баатарлаг улаан айрын гэсэн зөвлөлтийн энэ сонны 8 сарын 29-ны 77 дугаарт энэ зорд энэ паронтын алдар сурвалж бийхтэй тийм юм. Биринчтэй гүсээ юу гэж ийм гурван алдар сурвалж жоохыг дахиж халах юм бол тийм юм байна. За тэд нар энэ зургийг авт мөнгөч үс юм байна. Тэгээд энэ сүлэн сурвалж энэ зург маань одоо юу биш 2 3 4 хувилбартаа авахыг олсон. Энэ хоёул гуруулаа байна, хоёулаа байна, цэргийн арга 4 янзын зургийг одоо шинэ олж тодруулж авсан. Тэгээд энэ Тэгэд энэ хүний нэг онцлог нь бол энэ дорцгоо болоод одоо энэ харагдаж байгаа. Их орц хаяатай. За. Хоёр соёон үүд ингээд амааж имэ гэдэг бол хайж байгаа нь хараа. Энүүгээр их содон. Аа, соёо дорц гэдэг нь тэр үнэхээр орц хаяатайгаар нэ. Тийм. Тэрүүгээр хэлсэн. Сэйж одоо олон танигдсан. Энд дээр одоо тэр зургийн дээр байдгийг хоёр соёон яа. Тэгэхээр тэр соёогоор тэр нутгийн соёо дорц гэдэг, цэгийн соёо дорц тэгээд соёон тэр харагддаг гэсэн үг. Энэ олон жилийн дараагаар энэ танигд мэдгдсэн юм. А энэ монгол зэрэг бол соёод орж байна гэж одоо зургийн дээр соёо халтсан шүү. Өвгөн бол ерөөсө мэдээгүй. Тэр нэг айлх 39 оны тэр зураг аваад яв хэмэр зураг авсан хин энэ ч юм уу си энэ зураг гэдгийг мэдээгүй. Тэгэл анх ингэж өвгөхтэй юм билий. Тэгээ энийг ярил сурвалжад байсан. Би тэгээ энийг сурвалжад одоо их хана зүгтэрэн том шин зурвалжаар дивиз дээр өгч байсан. За. Том шин зурвалжаар дивиз дээр алхаас ахмад ачтаа болдод том шин зурвалжаар дивизэн
Эх орон зүгтэн амдэр эдний сайхан үгэн байлаа. За дуусан нэр. Энэ төмөр замда. Энэ үгэн тэр удаа тэр үе ахмад ажтай удаал ангаа суралдах хийгээл олон материалууд гаргасаа. За. Хийгээд. Тэгээд явсаар байтал зургийг энэ хэн ав ба. Аа. Виктор Тэм гэж хэлсэн юм бэ. Эрийн стени гэж ямар юм байв. Гүсээ юу гэж одоо ямар. Аа. Энэ одоо сонирхолтой энэ зург байгаа даа энэ. Тэгэхээр энэ дээр бас нэг хорон цараас сурвал энэ дээр манайхаас бол Монголоос бол Дэмбэр л гоо. Нөгөө киноны канал найруулагч. Тэр бол ийд залах одоо энд байж байгаа. Тэгэл би тэр тэм бэрэнч тэр гүсээ ивгээд одоо энэ сурвалт жоок руу дааж ирсэн. Тэгэхээр ийсэн юм. Тэгээд бэрэнч тэнийг ингээд Виктор Тэм гэдэг хүний нэг судлаа сурвалт байгаад Масогийн хараад тантаад. За. Октоберийн тоо сэтгүүл гардаг байлээ шүү. Тэг. Октоберийн тоо сэтгүүл загтал бичээ. Одоо энэ Васил өвгөн бол над нэг ганц ахтгийн бол намайг амт байхдаа энэ Оростой минь нэг болцож өгөөч. За. Энийг нэг эрийн сурулж өгөөч. Тэгээд энийг энэ сурулт болохоор Масогийн хараад Октоберийн тоо загтлын шагнуулчихэд загтал бичээд ингээд яваад хөөсөлтэй байсан. Тэгсэн энэ Виктор Тэмэн ингээд нэг том дорсож Савецкий фотос сэтгүүлдэг. Виктор Тэмэнгийн өөр юм ичсэн ялалтын тог гэсэн нэгтгэл 80 хэдэн оны үед гарлаа. За. Тэгээд өөр юм дорсон амьд явах. Тэгээд тэр дорсон энэ дээр юу ичсэн гэдэг. 45 оны ялалтын их хэрнээний ялалтын Эрхстагийн ороод бант ялалтын тогийн зургийг авсан хүмүүс маань энэ Виктор Тэм байна. Тэрхүү бол одоо Оросоос Төвлөрсөн тусаас хойд туулийг авсаж Америкт ирсэн Алдарт Нисэл Баатар Чикаломын зургийг бас энэ Виктор Тэм авчаа. Тийм уу юм бэ? Гээд ингээд хойдд ирсэн энэ хүний Алдар энэ иргэд болсоос ийм нэг сэжиг гараад ирэхгүй. Тэгээд тэр орчуулга энэ төвчөө үзсгэ тэр энэ олоод сонд өгөөд тэр манай хамт урагшаас ойцоос гэж одоо бас одоо дурсан юм зэрэг алдартай зохиолч гэлгүй яа. Орс хэл дээр гарангуй тэр хүн ойцоос маань тэр Эрхстагийн ороод ялтын туг манд хагшинд авсан ботоо гэсэн их сайхан том нэр тэр ялтын туг гэсэн Виктор Тэмнүүд орсон чиг урагшаас нь 4-5 дугаар дамжуулж тавьсан. Тэгээд тэр бол одоо тохойд орсон. Тэгээд Виктор Тэмгийн тэр дурсан одоо ялтын байд өгчөөр холбоотой нэг дурсан хэлэхэд Эрхстагийн ордоор давшлах тэр үед ялтын тэр Эрхстаг руу нэвтрэхээр танкийн дэвлээс 2 таг өгсөн байна. За. Тэгэхээр Виктор Тэм 2 багтна. 3 таг авъя гэж. 3 таг авсан. Тэгээд Эрхстаг тэр бол аимшигтэй ширүүн толтой болсон тухай бичсэн юм. Тэгээд яг одоо миний хүсэлтээр нэг танк нь будаа болоод 2 танктайгаа Эрхстаг руу одоо Эрхстагийн танк руу очсон тухай. Тэгээд тэр нөгөө ток хатх тэрэг мань явж байгаа шүү дээ. Тэгээд тэрийг одоо яаж хатчих вэ гэдэг канаа дахиад шүү. Тэгээд Эрхстагийн ороо дээр одоо ток агийг мандууллаа гэж хэлсэн. Тэгээд одоо зург авах шиг гэсэн. Яаж тэр зург авах. Тэгээд одоо жижиг онгоцоор тэр одоо дайны юуны дондор Эрхстагийн тэр одоо ток мандсан ороо дээр тусгай онгоцоор 3 эргэж тэр зургийг авсан. Тэгээ тэр зургийг яг 5 сарын 1-ний өдөр авсан байна. Тэгээ тэр зургийг хараа. Тэгээ 5 сарын 1-ний авалт. Одоо энийг авсан зург плакер байдаг юм аваад тусгай онгоцоор Масогад авчих хэрэгтэй. Жокер. Тэр нь яасан гэхэлээр яг Оросын хилд авах та онгоцоо солих даалгавартай. Тэгэхгүй л ахна буудна. Буудчихна. Ингээд нөгөө плака аваад ингээд Эрхстагаас Германаас нисээ Оросын хил дээр ирсэн. Өөрөө бол догтлоод одоо тэнд буугаад ахиад онгоц солиод явах тийм утас юм санагдаад байх. Шууд нисвэр харагдаад. Тэгээ одоо зөвшөөр авсан гээд. Одоо би одоо шууд явъя гэсэн юм. Тэгээ одоо зөвшөөр л яарад байна гээд. Тэр одоо зөвшөөр өгтөөд тэр Оросын хил дээр жижиг онгоцоор эргээд одоо тэр хөө эргэлдээд л нисч бий тэгж үз дөнгө гэдэг зөвшөөр л аваа. Тэр чигтээ маш их байна. Амцаа. Тэгээд жоко бол тэгээд ирээд Масогад төрөө гэсэн 3-5 сарын 3 гэхэд мөн одоо зургаа парадаас өндө гараад дор наваад 5 сарын 3 гэхэд Берлиний гол юм чинь Эрхстагийн ороод явтал юм болсон парадаас өндө тарсан байна. Наасаа. Тэгэхэд дэлхийн нэгтэр бол
энэ зургийг Оросууд Германд ирэх хэвээр хэвлжээ гэж ингэж бичиж бодсон байх юм. Тэр тухайд Виктор Томид дурсч ирсэн юм. Тэр бол гайхамшигтай. Тэгээд Жокуб бол ширүү хөс Жокуб нэг бодол дурдтал дээр байдаг шээ. Тэгээд Жокуб тушаад өрцөн байх тааш. Тушаад өрснөс нь бодвол чам дарга хэмжээ ямар. Буугаар омсоод ирэх хэвээр. Тий, тий. Чухал даалгавар бийлүүлсэн хувьд чинь гээд гарын цаг атгаад баяр хөргөөч гээгүй. Арах хэмжээ аав. Ингээсээ л өгөөд. Тэгэхээр бас том хүн бол тэгээд тошоод өснөс төвч нь арах хэмжээ аавмар байна. Чухал үүрэг бичиж ховд гээд гарын барьсан. Тэгээд тэр одоо Виктор Темний тэр дурсамж байдаг. Тэр маш их дурсамж байдаг юм тэр. Тэр тэгээд энэ соёо дурсамжтай байгаа Оросыг олсон уу? Наадах чинь октябрь төлөв сэтгүүлээ хариу ирсэн. Тэгвэл Василий нэртэй халахгүй байдгийсэн өөр хүн эрин сурвалж олсон юм байна. Тэгээд докторын цаагаар дамжуулаад над бас би докторын цаагаар дамжуулаад өөрийнхөө зурагтай нийтлэл ирүүлсэн. Тэгээд тэгэхээр халах 39 он халахын голд одоо тэнгэрийн сэлмэг, газар шороогийн нариун, усын томл ойлгохын төлөө тэмцэл тулж явсан Оросын олон баатарлын бүгдийн нэг нь би юм уу? Тэгвэл яг энэ зургийн дээр байгаа Василий бол би биш байна. Гэж бичээ. Тэгээд одоо бид энэ халахын гол нуус бид тулж явсан олон сайхан үлдэхийн баатарлын бүгдийн алтан дараа алдсан юм шүү. Энийг одоо манай хоёр орны ард түмэн залуу үе дурсч явах хэрэгтэй гэсэн тийм үгтэй том нийтлэл хэлүүлээ. Энэ халах бол бие байснаа байсан гэхдээ энэ Василий биш. Гэхдээ энэ бол би биш ээ. Уучлаарай. Тийм ээ. Тэгээд тэгээд уржинэн таашийн сургалт нэр энд би энэ одоо Молын гасрын чивдийн шарийн уу дурсах төрлийн энэ бүх материалуудыг сэргийн төхөөрөмжөд өгсөн. За одоо би энийг нь хадгалаад яах вэ? Байдаг газар байг. Тэгээд яг тэр үед таашийн сургалтад ирсэн юм. Тэгээд сэргийн төхөөрөмж үзээ дараа таны 3 13-ийн таашийн сургалт дуусах үеийг тантай нь суулмаар ингэж хэлэхгүй. Тэгээд өөрөд ирсэн ажил гарсан бол ирдгүй. Тэгээд одоо явах шаар. Тэгээд тэд нар их олзуух шээсэн гэсэн зүйлний. Монголчууд энийг одоо ирж сурвалжлаа. Тодруулаад олны хүртэл болгочоод ингэж байхад манайхан одоо энийг бид огт тайлбарлахгүй. Яаковын нэрмж танкийн 11 дугаар баргаад юм. Яаков гэж бичиж байж явахад байж явах чинь бид энийгээс огт таа. Зүгээр л нэг ачуулаг л өгөөгүй. Энэ одоо бол одоо хугацааны өнгөрөө үүдээ энэ их сонирм байр гэж тэдэл олдсон байх тийм. Тэгээд энэ дөрөв хувь тэр 84 онд алхал ялтын юу сонд зөвхөн олдны танил болгоод ойн арга хэмжээнд оролцуулсан. Төвийн арга хэмжээнд энэ дээр зорчлуулаад халах гол явуулаад. Яг өгнөг одоо энэ багт баярласан. Нэмний нэг бодлого Василий Жинкэн Василий гэдэг нь олж чадаагүй. Өгнөг чинь утнаа тэгдэг. За хүмүүс чи одоо нэг болж өгөл намайг нэг Василийтэйг би нэг уулзчихсан. Өвхөгч. Гэт мөрөддөг гэсэн. За. Тэр энэ нэг сонны араас халах голын ачаахын тагаас олж байгаа зэрэг. Баялалтай байж яах вэ? Энэ жил бас нэлээд дуусах жоогтой болно. 39 2019 он гэхэлэр чинь ч гэсэн эхний тулгуун байх. Тэр 80 жил. 80 жил болно тийм ээ. Тэр үеэр бол би бас тодорхой нэгтгэл хиймээр байгаа юм. Юу гэхэлэр би дарга гэж хавга гэж 39 оны яг нөгөө нэг хиний Артнагийн Батар чи өдрөд интертэй цог байсан нөхрийн тухай нэг нэвтрүүлэг дээр хийж чинь. Одоо тэр Даргагийн Даяны Батар чихэн тухай Артнагийн Батар чи тухай нэг юм хийх гэж бас материал бодох гэж байгаа юм. Энэ Мосмын Гасрын үгхэн тухай та намар тийшээ надтай бас ярилцах уу? Тэгээд нэг гэрээ хийчих. Одоо хоёлаа юуны
ялалтын баяр 59 5 сарын 9-ний баярын хаан тухай тэр бид нэг сүү өргөж байгаа нэг тэ хүний аа тий зург гар зург байна. Энийг таал хийсэн болтой юм шиг. Энэ тухай хаан та нэг ярих уу? Аа тий. Аа юугаан бол газ өргөхийн тухай бол хойш тавьчих юм. Тэгээ. Намар дэжээ болоо. Энэ халхлын ялалтын 45 жилийн аваа 84 онд би энэ одоо эрийн сурлах энэ юмнуудыг гайгүй хийлээгээд урилгаар тэгээд сурлах группт орж алх гол энэ төр ялт юуд очив. Аа. Тэрхэн нэг болж хамардаа хамардаа ажиллаж байгаа. Тэрвэр ялтын нөгөө сүрлэг хөшөөний нээлт энэ төр болж байна. Тэгээд тэрвэр одоо эрийн сурлах энэ Дөрвөн Баатарт явсан. За. Дандар Баатар. Нянтай сургаа. Төмөр Баатар. Жамба. Энэ дөрвөн баатар. Тэгээ одоо миний авч үзсэн юм бол ам цэрэн байхад нь энэ Дөрвөн Баатарын одоо гарын үсгийн дураж хангалаа төлсөн. Тэр Дөрвөн Баатар бол одоо тэнд одоо 84 оны 8 сарын 19-нд Дандар ба, Төмөр Баатар ба, Жамба ба, Нянтай сургаа нь тэр одоо юу гэж ярьж байсан тухай бас ингэ бичээд үлээж байгаа. Ийм зүйл байгаа. Энийг юу байна? Газ өргөн хасаа яг нь нэвтрүүлэгдээ. Тэгэхээр сайхан ярив. Энд нэг тодорхой ярихад өнөөдрийн залуучууд бид нэр өмнөхөр одоо жаргалтай. Дэндүү жаргалтай гэж бодож байна. Дэндүү жаргалтай гэдэг бол таана нэг хэлэх гээд байгаа. Жаргалтай амьдарч байна. Дэндүү жаргалтай амьдарч байна. Гай шүү хүүхдүүдээ залуучуудаа одоо монголчууд бид нэр ийм үгээр А тэгээд энэ нэг та өөрөө зурсан гэсэн энэ урд чадвар энэ та энэ та манай сонгонд ихэд ахмадач та 200 байна байл. За. Улсын хэмжээгээр хэдээс ийм. Тэгээд одоо өнөөдөр хэрэгэд дуусах бүгд байхгүй. Өнөөдөр өөртөө бурхныхаа оронд одоо өнөөдөр их нэг газар шороогоо үр хөөхтэй биднийгээл одоо бурхны оронд сардаг байх та гэд сэтгэлдээ залбирч. Тэгээ одоо ахмадаачтай уулзаж явах энийгээр ингэж явах нэг зүйл одоо над сэтгэж ирсэн юм аа. Тэгээ манай сонд төрөн газ өргөн мобын газ өргөн гэж дөрвөн хүүхэд нь алах гээд байж байгаа. Нэг айлын дөрвөн. Аа. Тэгээ тэр ингэ бодоод байгаа тэрний ээжийн тухай санаа над бодолд ирсэн. Тэгээ тэр ургаж бодоод тэр ерөөсөө тэр биш. Ерөөсөө 39-45 оны дайнд хүүгээ үлдсэн ээж өгдөг. Нөхрөө үлдсэн хамсан өсгөөч өсгөөч эдний дурсалд зориулсан нэг сайхан монгол эмэгтэй хөшөө бай босгосоо яа. Штаа гоё. Ийм санаа төрөөд тэгээд өчигдөр гэхэд би одоо энэ гараа бид нар энэ одоо хөшөө халах гол ялтын ой тэр 87 улсын комиссийн дарга гэдэг энийг бичээд энэ нэг дурсан хөшөөнийхөө загварыг хийгээд өчигдөр зөвхөн нэг хөшөөнийг оруулаад өгчлөө. За ямар хүн төгсөн? Тэр нэг хайрцаг үлээ үүдэн жижиг нэг хайрцагт хийгээ. Аа за. Тэд уцтай дээр хийсэн. Тэгэхээр энэ ч нэг гол юм биш үү гэж хэл юм. Үнэнхээр одоо ээжүүд. Тайд хүүхдүүдсийн ээжүүд, нөхрөө үзсэн монгол хүүхдүүдийн тэр сэтгэл тэдний одоо өнчил хавцал, уу гашуу, баяр багтлыг агуулсан. Тус хүнний байна. Ингэсэн юм байна шүү гэдэг хойд юм хөтлөө. Хөшөө харахад нэг бодлоо тэр хий сэтгэлтний юм боогоосаа гэсэн үгнээс энэ ээжийн өсгөн хүний хөшөө босхоё. Гэтэл ингэж нэг ийм тагар аргачаад яаж бодлоо. Энэ дээр би ингэж яг хаа энэ тэр үедээ юм томчууд нь сайхан урт гэрцэгтэй байсан. Тэгээд юу ээж өргөж байгаа. Ээж өргөж байгаа. Энэ дээр энд хөг тэнгэр цэлмэг байна гэж. Ээж болон өвлөө цаслаа өргөжтэй тэр өөр ингэж өрх байсан гэсэн халтын голын төгрийг цэлмэгл гэж ээж өргөж ирсэн гэдэг утгаараа тэнг хөөх тэнгэр цэлмэг байна гэж хөшөө дээр бичиа. Тэгэхээр энд орныхоо ихнийхээ төлөө алтан бадарлуусан ер зэргийн ээжүүдийн дурсамж зориуллаа гэсэн үг үсгтэй. Ийм хөшөө босгосоо босгоё гэсэн юм санал. Тэгэд өөрийнхөө бодлыг ийм Таны хэлдэг би өөрөө зурх хаалтны юм хийчихэж байгаа. За за. За баярлалаа. Бид хоёрын ярилцах цаг ингээд өндөрлж байна. Таны өмнө хийсэн их буйн чинь өөр очих нартаа арвай бурдаа мэд.
түгэн дэлгэрэх болдгоо. Одоогийн мөрөө зэж байгаа энэ сайхан хөсөл чинь түн болмай гэмээл төр засгийн шийдвэрээр бийлэх болдгоо. Намар дахин уулзъя. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Эрх мөцөгчтэй малчин телевизийн амрыг айлтгахын зөвлөлийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг үүгээр өндөрлж байна. Манай нэвтрүүлэг Хинтэй аймгийн өмнө дэлгэр сумын уул Замжвын Баатар сүм гэдэг энэ сайхан боёотой бол ойлцож өөрийнхөө үүг түүх санаа бодол хийж үтээсэн авианыхан тухайг дэлгэрэн болж байна. Дараагийн нэвтрүүлэг баяртай амжилт.